Жаргал зовлонг бөмбөрүүлсэн жаахан шаргын хатираатай замбуу тивийг дүүрсгсэн замиланд мөнхөрсөн хуур минь үү. Аргад живлэгсэн аялгуунаас чинь ардын дуу асгарч л байдаг. Учирлаж уянгалсан эгшигнээс тань уртын дуу шуран хайлж л байдаг. Дөмөн дөмөн хиймортой шүтээн хуур минь үү. Дүүрэн дүүрэн бэлэгтэй шүн шиг хуур минь үү. Ай, аранзал дардастай Монгол хуур минь үү. Ай, арга бэлгийн заяатай морин хуур минь үү. Морин хуур урлаач, судлаач, Монголын морин хуурын музейг үүсгэн байгуулагч, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Баясгалангийн Сүхбаатарын дахин давтагдашгүй 108 морин хуурын үзэсгэлэн ардын урлагийн тоглолт 2025 оны 4-р сарын 20-ны өдрийн 13 цагт Skywing центрийн 4 давхарт таны мэлмийг баясгаж сонорыг мялаахаар өргөн үүдээ нээх гэж байна. Өв соёлоо дээдлэн сэрсэн өндөр язгуурт Монгол түмэн минь морилон саатна уу. Ичийтэн зориулж 108 эгшгэн судар бүтээв. Монгол хуур 108 төсөл.